За, би одоо нутагтаа явсан байна. Гүзэмжиж бол тасархай. За, энэ огцом уулан дээр гарч бол тошлоод өгдөг байлаа жоохон бахта. Энэ тэнгэрийн хаяа маяа бол тэгээд ярилдгүй үсттэй. Энэ голд байгаа нэг том уул шүү дээ. Дээр хаттай. Энэ би яг нэг удаа л гарч ирсэн. Тэгээ цаашаа тонгоох юм бол яг ийм уулуудтай цаанаа тэгээд голдоо гол урсдаг айгүй болон модтой тийм газар би. За, ийшээ бол за ямар солиотой юм бэ? Энд бол Батбаатар ах их би. Йоо, өнгө мөнгө гэхдээ бас залуусаа гоё өстэй. За, ийшээ бол бүр солиотой. Энд нэг тал харагдаж байгаа зүйл уулын цаана. Энд манай хавжуу байдаг хгүй. Эндээс нааша малаа туугаад энэ зуншлаг руугаа алхаж явдаг байлаа. Энэ уул муулан дээр бол бас хөгөөд ирсэн шүү дээ бид чи. Байли хонио матыг нийлүүлчихээ, тэгээд имээдээ бас гусуулсан гусуулсан. Имээд айлс явж байна, тийм ээ. Хүү. Та зөв сонссон уу? Хэдэн километр цагийн хурдтай доош шумбаад байгаа юм бэ? Энэ өстө Монгол атман зурцаа байна уу? Замдаа тарсан. Зурцаануудыг зүр алаал. Энэ бас нэг үүрцэн яваад байгаа юм. Яаж яваад байгаа юм? Одоо энэ ч нэг асуудал үүсэх нь л дээ. Слорта зэлэг юм аа. Энэ мө хоёр төөрсөн хоёр. Энэ манай алтуурны тоглолцсон юм байна л да. Тэгээд ялах тоглолтойгоо. Намайг ийм юм л байгаа боллаа. Нийл ус. Саяж байгаа бараа орсохгүй. Гутал байхгүй, шалб навцсан. Энэ явж юутай сүрэгтэй нэрлэхгүй л дахиад нэмж налах болчихно. Энэ Йой, за, залхуурах юм бол ажлыг заавал дахиж хийдэг байгаа. Энэ хоёрыг сая хамар даваалаа хийцэн чи. Имээ заавал сүргийг нь олж нийлүүл гинэ, чон нохоо болчихно гэд. Йоо, буцаж өгсөө одоо явж гин. Энэний хоёр нь бас явж өгөхгүй. За, явж байгаад тавганы туршид тавилаа. Энэ хоёр одоо л хөцөлцөөл. Энийг одоо хайцгаа. Энэ тугалтаа өнө болохоор туглаа хаамлаад доош годвч түш. Дагаж өгөөд бохолдох чинь. Одоо буцаж тогтооход дахиад уулын тийш аваа явж. Одоо л битэл хөөс ингэ тайван зүрх амын тогтуу байлгаж байгаа. Аясаа аваадчихсан. За, хаста ноцолдож нэг юм. Сүрэгтэй нийлүүлэх шүүллээ. За, хаалаа хаалаа. За, одоо ингээд 7 сарын 10-д болж байна сайхан. Амар цас орцсон юм шиг л боллоо энэ мөндөр чинь. За, нэг амар юм да. За, энэ шүнжин боороод манан татжээ. Сарлаг. За, энэ бол бидний угаалтуур. Энд бол гар шүд магаана. Ингэж жоохон нээдэг байгаа. За, нэг гадаа нэг иймэрхүү байна. Бороо хортой байна гэж. Айлаас явж гин. Айл руу алхаж очичоод явж гинэ. Яа боо. Ийм гоё юм. За, бүгдээрээ сайн уу? Тэгэхээр өнөөдөр шинэ өдөр эхэлж байна. За, тэг өнөөдөр бол үнэхээр их ажилтай юм яг дээр бид хоёр жижиг гэрээ доороос хаваржаанаас авч ирсэн. Тэгээд өнөөдөр жижиг гэрийнхаа өн тоонуудыг хаалгыг угаагаад тэгээд өнгөн дээр нэмж будаад тэг хатангууд нь жижиг гэрээ барих байгаа. За, тэг хойшоо очиж хань ямгаа саалцсан. Тиймэрхүү ажилтай байна. Тэгээд энэ өдөр энд ханж байгаа бараг 5 дахь өдөр байх. Тэгээд амар гоё байна. Интернет байхгүй. Хаяа сүлжээнд гарч нэг хальт энүүдээ шалгачаад байгаа. Тэгээд ерөнхийдөө сайхан сүлжээгүй эрт унтаад, эрт босоод элдв янзын идэхгүй холоодсэн сайхан байх шиг байна. За, тэгээд өдөр болцъё. Дахиад оруулах шиг. Сум явсаах гойм авчирч өгч шít. Гойм идэлээ. Бүгдээ мэнд өглөө нэмэнд. За, өнөөдөр энд донж байгаа 7 дахь хоног. За, одоо бол бид хоёр хойшоо сайлан дагаа авах чинь. Тэгээ сайлаа хийчихэд босож ирээд нэг толгой хуухлна гэсэн. За, тэрийг газ хийчихэд. Тэгээ одоо бол би модонд явах чинь. Жижиг энэ уртлын модноос гişүү төвхгээ явж байна. За, манай гэрийнхэн цонноос өнөөдөр хотоос наашаа гарч байгаа. Тэгээд маргааш үдээс хойш ивчнэ. Сайхан наадна. Динж готоод л наадна. За, тэгээд өдөр уулзцгаая. Тэгээ энэ чинь ингээ шугам шиг юм гой цэвэрхэн байгаа үст. Тийм ээ. Шууд тэргээр орж ирээд инээд өсөх чинь зүгээр ингээ. Тийм юу харж юм аяа зүгтэй шүү миний. За. Одоо ч нямба хийнэ. Аа, Одоо ч нямба хийнэ ямыг. юм нямба. Нямба гэдэг чи юу вэ? Одоо ямар юм нямбаг хувцас бодоод байгаа юм. Юмнахаа одоо энэ өөсөвийг харж одоо тэндэн дайшин бариул болох юм байна. Ямиг дээр сая живлэг ногоогоо янзлаа да. Чин бас үеч нэг жил биш байна. Одоо хүүхдүүд ер нь сайхан ширтэн дээрээ суух гээд ийм ээ. Зэгцэлж өгөл. Манай эмээ нэг хүнд хоол авчиг гээд тэгээд үнэн байдгүй. Батбаатарх байдгүй. Аль нэг хоол авч өчөөд буцаж байна. Гадаа улсад янзын гоё. Гэрээ тасрах гад яг гоё болж байна. Янзтай байна. Их хүний жаргал эзүү арай гэж хэвээр. Хэд хоног би өстө үнэхээр жаргаж байна. Одоо тэгээд ханх ус учраас гэрлээсээ авч байна. Ер нь сарны гэрэл амар тод байна. Гэхдээ бас жаахан юугүй. За, нэг юм их сүүл сайлаад босчоод байж байна. Би бодлоо онохгүй л дээ. Тэгээ сууж байгаа юм шиг. Харин энийг нэг унж үздэг юм уу санаатай. Уноолох болоо. Голиг. За, энд ах нь унтчихна. За. За, сайн явж гин үү? Нүүр ингэ өгöd байгаа юм. Чөдөө очих ногооно шавиг байж та. Мөн ногооно л хаашт ногооно одоо. Юу яагаад? Шүтэн загтан тийм болов. Авт чихэртэй хольж базаад, тэгээд дээр нь бодын өрн, үхрийн өрн тавиад ийм гоё. За, хотоос хүмүүс ирчгээд эмээ тавгадсаа манай энэ янз янз нэмэгийн ирсэн дворц байна, дворц гэж чи одоо за сатан чихэртэй алц байна, дээр авдрын чихэр маань яагаад ч байсан сайн наатан болов радио шүү дээ. Баяр жаргал. Баяр жаргал. За. Ирээд мэрэлээ гэж. Газ ирээд Тийм л шүү дээ. Гоё ирээд хийгээрээ өө. Хүүж хүүг сайн хараалаарай. Ай ай. Яа, оо. Яна. За, энд нэг нь уцаар барилдаа сууж байна. За, нутаг нуг. Аа. Энэ хоёрыг чи Альберт нэрээ алийг сонгох вэ? Альберт бас л юуны дээд штэ. Тав тухын. За, одоо голоос усаа авах гэж явж байна. Сав авцсан байна. Яава. За, энэ доор гол байдаг байгаа. Энэ бол Хүнхэр туслан гээд одоо ерөнхийдөө Говьалтай аймгийн Жаргалан сумд авшдаг ийм байгалийн сайхан тогтцтой газар байгаа. Тэгээд дотоод бүхэл эрхтний гоё аршаанууд бий байдаг. Оо. Тэгээд амралтын газартай ийм сайхан хангаа байна. Одоо энэ багаасаа энд өслөө энэ хүмүүс сагс тоглож байна. Бүр тийш Баяр машина гоож байна. Бүр тэр тийш нь. Тий. Уулын өрөө тэр. Энэ одоо нэг тогшин могочлээ. Энэ дээр гарч ирсэн. Өө тийм үү? Тийм. За, тэгэхээр сая усандаа явлаа. Голтуу явж усаа авчирлаа. Тэгээ одоо хойш явж туглаа бидэд. Юу яа ялгаад тэгээ өглөө үнээгээ саахлах өнөөдөр туглаа. Ялгана. Тэгээ энэ хойшоо тийш авал та. Тэр бол одоо энэ дүүтэй. Тийм ээ. Ийс. Тий. Энэ өдөл нэг гарч ирсэн. Тэрний өмнөөс хүүхэд багтаа хань мань хариулдаг багтаа яг өндөрлөн гарч ирсэн. Бүр ийм. Нэг тиймэрхүү байна. Нутагт бол янз юм байна. Ах хулаагт орох гэж байгаа. Аа зүгээр зүгээр. Яа, зүгээр тий. Ингэж хэлвэж. За, усандаа явж байгаа юм уу? Тэглээ. Сая яриад дуусчлаа. Энийг катлал дундуур нь оруулаад тэнгуүтээ за усандаа яваад ирлээ гэдгийг нь оруулаад. Баа, зүгээр. Уа. Зүгээр алдаа. Зүгээр. Одоо яг тийм хатын явна заяа. За. Хэлсэн шүү дээ. Одоо нэг чи. За юм. Яаж вэ? Сагсан тодгооч яалаа. Опа. Оо. Аа. Жогш. За, байж. За, өсч. Идэж байгаа. Яамар юм бэ? Чи за. Доош юм шүү. Жоон доош явах хаа. Жон доош яа. Наад төхөд бүгд дээш нь давуулж чадсан болоо. юм бэ? Наад яг наад дээрээс самбар ичвэл тийм. Яг наад дээр чинь. Яа, над яа. Өсөн зулгаад байх юм. Аймаа хорлолт явдаа. Явж байгаа шитсэн. Өө хөөх. Өө хөөх. Яа, давга нэг оноо. Ингэж хитнэ. 1 2 3. Хөба. Одоо яаж үзэл? За, баяр жаргалыг нэмэлт хүчин гэсэн. За. Одоо нэг тоглолч. Ялаач. Яах яаж аваа яаж. Зэр шиг. Лигэд. Яа! Хийж итгэхээр энд чулуугаа улаах чинь энэ өдөр нэг аваад чулуу хийгээ болчлаа. Нэг харалтаа. Чулуугийн сайвлаа. Халуун жулаа хатгаж штт. За, аврахыг болсон, энд ээж шүл авчирч явах шиг байна. За, бажаа халуун жулаа хатгах чинь аамагч. Идчих эхэлж байна. Шууд дайраад эхэлж байна. За, манай ээж дайрсаа. За, чулуугаа хатгаарай, чулуугаа хатгаарай. Чулуугаа орой. Хоёр чулуу хатгаач. Чулуугаа. Аймаг очоод одоо орж бүжиглэнэ уушаа туслан руу. За, ингээд радиогоор хөтлөөсөө. Би бол нэлээ харсан байна. Нэлээ бас царайж бас хэцүүхэн болсон байна. За, энэ бүжигкэ охин бас сэвсийгээд бас жоохон хэцүүсэн байна. Сахал усаа авах хийсэн. Зайвар гэсэн юм уу? Би миний зайвар би. Манай усаа ингэж босоод тэгээ доош явна. За, гоё юунаас харна. Наад ч одоо юуны ходоодны авшаа. Ходоодны авшаа гэж байна. Эндээс жоохон бахтай их удаг байсан юм байна. Яа, ийшээ бол шүдний авшаа. Илэг буур янз бүр нүдний авшаа. Нүдийг дуусгаар. Яа, энэ хагаанууд бас айгүй сонирхолтой бүтцтэй. Одоо тэргээр тойрч яваад энэ дээр гарнаа. Энэ дээр бас нөхрийн тослоо орго. За. За, эмээгийнхаа нутагт ирсэн. Жил болго явчин, тийм ээ. За, энэ амарт одоо 55 онд үүсгэн байгуулагдсан Аа. амарт байгаа Яа, яа. Тусдан гэдэг нэртэй. Аа. За, энэ аяг даргасан ажилчингууд нь шарга уугуул нутаг шарга ийм дарга нарын нэг эзэмшиж байгуулсан нутгаа. За. За, энэний дараа тэгээ хөнгөл тусдан гэдэг ийм амарт байгуулсан, одоо 58 48 даргын нэмрүүлсэн явж Өөх, за. зоогж явна. Энэ сайхан хангаад идэв Монгол улсын хэмжээнд. Явж, явж. Эцэж яваа дахин цаастай ийм сайхан нутаг гэж байгаа юм да. Нутагтаа сүүгээ өргөж байна. Надлуу өргөөд байгаа байна бас. Надлуу сүүн өргөдөд байгаа шүү. За, манай ээж төрж өссөн нутагтаа сүүгээ өргөж байна. Манай ээж л өглөө болгон сүүнийхээ цацлыг өргөдөг. Ажилдаа явахаас өмнө сүүгээ өргөөл зогсож идэв. Одоо намайг сайн сайхан яваарай л гэдэг шиг. За, энийг манай аам эгч. За, манай дээжин том эгч. Манай эмээ. За, энийг охтууд явж байна. Яа, энэ бү. За, энд Малгайтай хөвгт юм шүү. За, энийг хүүхдүүд. Чиний малгайг авч иргэн. Эндээс нэг гурав. За, дээшээ сэнжтэй хадлаа авирч байна. Тэндээс бүх юм харагддаг. Тэгээд явхад жоохон хэцүү л дээ. Гарсан маань машинууд тэгж харагдаж байна. Годоор гол уршиж байгаа. Одоо ийшээ гарах гээд байгаа л да. За, нэг хадан дээр гарч ирсэн. Ийм байна. Одоо нөгөө чинь байхгүй юу? Энэ доотлын юу? Хин замар явт юм. Тийм, бүр доотлын хадлаа явах гэсэн гинэ. Би хамгийн дээд талыг харж өглөө. За, ийм өндөрт гарч ирлээ. Гэхдээ энэ уцаар яасан өндөрт биш юм шиг харагддаг юм. Йоо. Йоо. Энэ одоо энэ шууны үд энэ шуу байдаг байна шүү дээ. Шууны байдаг газарт. Ирлээ. Унлуу унуу наадлага. Хөөхн ягаан цэцгнүүд ямар гоё юм бэ? Манад өргөчжээ. Гоё яваалт. Гоё юм уу? Рэв рэв рэв. Оо, тэр өндөр дээр гарчаа гараад. Аа. Буугаач, буугаач, амаа бид тэр чи буугаач та дөрвөр айгаа зүг зүг. Энэс амар өндөр харагдаж байна уу? Юу хараачтай одоо. Амар байна тийм. Чи тоглооч юу? За хасагцсан. Чи бүжиглэх юм уу? Аа. Чи сая юу гэсэн? Зудаха. Аа. Энэ бацаануудыг сая сагсдуулаад тэгээ явж байна. Би өөрөө шалдан орсон. Энэ бүр амар бүр орч. Аа эм хөлтөд. Намайг уучлаа. Сэтгэн дээр давцсан шүүдэр тэнгэр дээр бужигнасан. Гинэ манай. Ээж авхаа. Хөөе бүжиг. Туудал та. Наач уурлаад байна шүү дээ. Ой жавхаа явъя. Унти юу биш. Яа сүтэ цааш юм чи. Юу гээд байгаа бэ? Аа? Зүгээр гайхаж. Оо манай дүү сэрдсэн ба шүү дээ. Манай дүү нэр энд энэ хойдлын амбар дотор эм бодох юм. Аа дүү нэр бол чиг эм авч штэ. Яа зүгээр энэ үхэндээ л яа. За тэр юу ногдоод ийм ажил хийдгүү. За энэ битүү маань татсан байна. Өнөө өглөө. За өглөө болсон байна. За өчтөр бүхөө үдчихэж байгаад сайхан унтаад өгсөн. Шүнжин бороо авсан, тэгээд ман татсан байна. Тэр дээшээ бас ман нь их татсан байна. За тэг сайхан чифтэй байна. Тэнд маа дүү сүлжээн дээр гарцсан. Найз хүмүүхэнтэй оол яваад байгаа л та юм. Оо яаш яаш. Come on, come on. За золоох. Золоо хууш хуушраа хийгээч. Хоош байж. Хоош. Тэжүүгээр нь нийсэл салаад идэх нэ. Яа. Мм. Авгаар Нэрэд гоё ч нэ. тасарчлаа. Янз янз янз. Одоо араас нь ял алж тал авлаа. Мм. Одоо араас нь. Мм. Яач вэ? Удаагүй шүү дээ. Ээжтэй нэг уулзах гэсэн. Аа. What? Your mom. What? You saw your mom. She's out there. She's there Yeah. in this house. Nah. Where is it? Went to pee. Okay. The things you should never do. I do often. Okay, I can cut it. You can't. Don't play with that. You're gonna cut out your hand, alright? But it's okay. I can Too cut it. sharp. But it's okay. I should cut it. No, you can't. What? Or let me help you with this. It's gonna take so long to heal. You helping me out? Yeah, let me heal. It's so hard to heal. It's so long to heal. Okay. You don't want me to get hurt and get hurted so much. Yeah. Oh, my mom is over there now. Yeah, she's there. Yeah. Бүжигтэй юу хийж байгаа юм бэ? Ямар байгаа юм? Hey, I just cut it with my hands. You shouldn't have done that. No, But that's fine. but it's fine, right? That's not a big problem. Yeah, it's not a problem of cutting things. Yeah. Mommy, And if you cut your hand, it's a problem. Yeah, That's gonna be a real problem. yeah. Just okay. Can you just help me with this? Yeah, I'm gonna help you. Okay. Аа, ямар гоё амттай бол ичих вэ? Яа, дараагийн бол эмээгийн чансан толгой бундцаг байна. Гоё амтсан. Гоё амттай нэг Гараа идэл. болох байцаа. Одоо. Энд нэг нохой. Агучка. За, энд нэг хуцаар тоглоо. Нохын дагчраа тавьчихъя. За, бүжнээ байгаа. Байх ёстой ч юм уу. Янз. За, бүгдээрээ сайн уу? Тэгээ ойрт ингэж бичээгүй юм байна. За, хэд хоног өстой. Үнэхээр сайхан байлаа. Тэгээд яг тухайн үеийнхаа гоё мэдрэмжинд автаад нэг гоё бичлэг хийж чадсангүй, жоохон жоохон бичээл, хайлтал бичээл яваад байлаа. За, өнөөдөр бол бид нэг онцын хийх юм байхгүй. Гэхдээ хонь хайчлна гэж ах шиг байсан үдээс өмнө. Тэгэхээр хонио хайчлаад тэгээд ерөнхийдөө өнөөдөр бидэд бас хорхог боодгоо дахиж хийж идээд амралтын байдалтай өнчих байхаа. Манайд бүгд унтчихин сая. Дээд доод гэрт гал түлчээ. Өчтөр шүнжэнгөө бороод саяас нэг жоохон юм угааж, нэг подолк дотор хувцсууд авгааш тавиад тэгээ байж байна. Маргааш бидэд хотлоо буцна. За, тэгээд өдөр рүү болох нь харцгаая. За, эмээ аргал түүгээ явж байна. Ажилтай хүндээ манай эмээч. Будаатай цайгаа шинж байна. За, чимгээгч дасгал хийгээл. Аа яа, энэ жавхаа дасгал хийгээд байгаа бол та. Баяр чиргэл алсыг хараа. За, одоохондоо баяр чиргэл ялаад байна тий. За, очиж авсан. Дүүч. Ингээд баяр дүүтэйгээ бид гурав явж байна. Бид гурав явж Ис илүү балаа үнтэй бүжиглэн тий. Жинхэнэ балтаан авчих. Яа. Өчтөрийн тэр нөгөө нэг юуны нэг кино байсан шүү дээ. Орос кино, ямар кино байлаа? Слава бацана. А, Слава бацана. Тэрний нөгөө нэг А, тэрний дунд Орсон дээрээс амар гоё бүжиглсэн тий. Ардын ингэ. Тэр киног та хэд үзсэн үү? Би үзсэн шүү дээ. Би бас үзсэн шүү дээ. Яа, одоо ингээ наадмын 9-ийн даваа болж байна. Тунж үлдсэн хоёр бүхэн үзүү түрүүгээ булаацалтаад. За, энэ хулгай хийж байна. Ингээ эмээгийн явдлаас хулгай хийж байна. Би бас багтаа хулгай хийдэг байсан. Энийг чи бах та. Өө, имэд хэлэн тань би явлаа. Эмээ, хулгай хийгээд. Тэгэл. Энд тэгээ нэг хэдэн бацаанаад. Энэ хараа тоглож байна. Өөрхөн тоглоё. Үу, яасан өөрхөн? Аль байж зөгчд. Яа, хөөрхөн бэ? Энэ хоёр ихэр тоглох юм ааши. Гүүгээд ирж шít. Хөөрхөн бэ, нэр ихэр тоглол байна. Аваа үчи тэгвэл. За, наавч та хэд бүжгэл гээд шүү. Бүжиглээрэ, бүжиглээрэ. Бүжиглээрэ, бүжиглээрэ багтаа. Талан нутгийн салигаар сэвэн Бэтэ! Хүлээсэн чимээ ирнэ ардна тэврэн залгаа худуур ирэхээр санасан.